Хүүхсээ бараг 25-аас хойш амраад өнөөдрөөс л цэцэрлэг нь эхэлж байна. Тэгээ сая уулзчаад орж ирээд одоо гэрээ цэвэрлэдэг юм лүү гэж бодвол байж. Тоглоомнууд ингээл манай цэцгийн газар. Тэгээ бас гайгүй. Тэгээ гэрээ цэвэрлээд цасан жоо жижигнээ оруулах юм гэж бодож байна. За, усанд ороод хүүхдээс усанд оруулаад гараад ирлээ. Хүүхдүүд жоохон юм өгд юм лүү гэж бодоод энэ бүр аймар зүгээр юм. Тэр том дээр бас хэрэглэдэг гэсэн байхгүй юу? Яг бор хоолонд оруулаад хэрэглэдэг. Солонгос ээжүүд аягүй хэрэглэдэг юм л. Тэгээ гурван үедээ гурван тийм өөр гэдэг байхгүй юу? Энэ ингээ ямар ч ингээ зутан шиг ингээ шингэн. Тэгээ нөгөөх нь болохоор хоёр дахь нь болохоор жоохон бүхэл, гурав дахь нь бүр бүхэл тийм байдаг байхгүй юу? Тэгээ аймар зүгээр. Тэгээд ингээ 150 г ус хүйтэн усанд хийж хутгаад тэгээ жоо буцалгаад. Нэг ингээ. Тэгээд сайн хүргүүл. Би нэрээ одоо би бас их дээр линк тавьсан байгаад би онлайн тийм дэлгүүр нээгээд тэгээ хүүхдийнхаа ерөн идэж уудаг, ер нь хэрэглэдэг, ер нь аягүй сайн дажгүй гэж бодсон юмнуудаа тавьсан байгаа. Та тэгээ захиалбал гоё захиалж болно шүү. Би тэгээ гоё боож баглаад тэгээд явуулж өгч болно шүү. За, орж үзээрэй. Тэгээ би ер нь бараануудаа оруулаад ер нь дан сэдэр байгаа, тэгээ шууд автоматар захиалж болно. За, тэг сайхан кофе уугаад компьютер дээр юм аа да. Манай сая цэцэрлэгээс сая түрүү ирээд тэднийх аймар хөөрхөн зав цэцэрлэгүүд одоо миний Хэё гэдэг юм ууцтай газар. Өнөөдөр хичээлүүдийг нэр явуулдаг байхгүй юу. Тэгээ өнөөдөр хэрэглэсэн хичээл хичээлүүд нь нэг буддаг, зурдаг, нааж маадаг. Тэгээд энэ дээр одоо хэрэглэж байгаа, номон дээр нь хэрэглэж байгаа ингээд бид шүү дээ. Зургнууд тэр ингээд бас өгөө явуулчихдаг заяа. Аймар хөөрхөн тоглоом моглоом. Тэгээ бас ингээд номнуудын хүртэл ингээд өгөө. Өнөөдөр ингээд энэ номыг уншиж танилцсан гэдэг. Тэгээ өгөж оруулах. Тэгээ ийм юм хүртэл аймар хөөрхөн. Тэгээ за, хоолой хураг гэж иддэг юм лээ өчтөд. Хоолой юм хайр цунгнаар цаад байгаа нөө барьж юм. Шинжүү. Тэгээд миний тэр дэлгүүр дотор одоо би ерөн бараануудаа хийцэн байгаа байхгүй юу? Тэгээд харин яг Монголд яг ямар юу яадгийг сайн мэдэхгүй юм л та. Гэхдээ юу ч аймар сайн. Угаасаа энд угаасаа ээжүүд аягүй ам сайтай байдаг юмнуудыг би хийсэн байгаа. Угаасаа өөрөөр хэрэглэдэг байхгүй юу? Тэгээд би нэран тийм зүгээр нөгөө нэг юуны уснаас гарч ирсэн арчилгааны сет гэдэг тийм оруулсан байгаа. Тэр аймар зүгээр. Тэрийг бас хараарай. Тэгээд ийм амттай снекүүд оруулах юм гэж бас бодож байна. Гэхдээ яг Монголд зөндөл байдаг л та. Тэгэхээр энэчнээс авал арай хямдхан ганцхан снек ч биш олон төрлийн юм захиж авал бас зүгээр юм болов уу гэж бодоод. Тэгээд ганцхан хүүхэд ч гэхгүй ээжүүд маань ч гэсэн гоё маск таск тий. Тийм юмнууд манай хоёр хүүхэд аймар хөөрхөн тоглоо. За, манай нөхөр ч гэсэн одоо тараад ирж байна. Яг.